Сая тоглоомын цагаар бүгдээрээ найзуудтайгаа хамт тоглоомын имлүүс одоо сүүлийн 2 тоглоом ариун цаг багштай хамт имлүүлээрэй. Ямар бүтээл үүссэн болоо. За зүг байна. За зүг байна. Ямар гоё тоглоом бүтээл болов. За чиний мэдээ амттай нийлээд байгаа шүү дээ. Ямар амт юм бэ? Гүрээ үхэр гахэ мөр нохэ. За тэгвэл багштай энэ зургийн дээр хараад дараад үзье та. Энэ зураг хөдөлж юм уу? Хөдлөхгүй шүү дээ. Энэ зураг маань уцаа ингээд арингууд хөдөлдөг байхгүй юу? Тийм учраас саяла уцаараа хөдөлгөж үзье заа юу. Маш ууртай. Догшин зантай шүү. Болгоомжтой агаарай. Бух сүргийн манлай. Буурал гэрийн манлай гэж. Тэ? Өөхөн бөмбөөхөө арга сэгсэхээ. Тэр юу вэ? Юу вэ? Тийм. Мол хон. Ханаа бүхэд та бүхний хувцсыг зөөлөн дулаахан ноосыг яаж шүү дээ? Ээлдэг, найрсаг, хөөрг амтж юу? Жоод Өөс өөртөө тав газраар сүргээрээ бичиж үргэлж хамтдаа амьдардаг. Хоньны үр төлийг юу гэдэг вэ? юу гэдэг Хүүхдээ өөхөн бөмбөөхөө арга сэгсэхээ. Тэр юу вэ? сайн Оо тийм бол хон. За тэгвэл хүүхдүүдээ бүгдээрээ тав хошин малыг ашиг шим юу гэдэг юм болоо хүүхдүүдээ. Энд юу гэж байгаа вэ? Энэ бас гурван тийм амьдлаг ном байхгүй юу? Одоо бүгдээрээ эндээ бүхний тухай эндээс бүгдээрээ олж мэдэж авцгаая гэдэг. За хангаачлаа сайн хүүхдүүд. Хүүхдүүдээ та нар цагаан идэ гэж юу болохыг мэдхүү. Монголчууд бидний тав хошин малынхаа сүүг боловсруулан хийдэг сүү, өрөм, тараг, ааруул, бяслаг, ээзгий, шар тос, зөөхий, аарц гэх мэт олон төрлийн идэг цагаан идэ гэж нэрлэдэг байна. Тэгэхээр им хан гим яманы сүнээс төрөл бүрийн амттай сайхан цагаан идэ бий болдог байна. Аарцаар яаж хурвал хийдгийг нь зааж өгье. Эхлээд ууттай аарцаа 2 хавтгай модны дунд хийж, дээрээс нь хүнд зүйлээр даруулж орхино. Энэ нь аарцанд байгаа шар сүг ялгаж, аарцыг илүү биетэй болгож байна гэсэн үг юм. Дараа нь уутнаас гаргаж шууд гонцоолон зүсч хатаадаг. Ингээд хуруу тааруул бэлэн бол. Харин аарцаа савнд хийж бутлаад илсэн чихэр нэмж хутгаад төрөл бүрийн хэлбэртэй хэвэнд хийгээд нарны тусгал хийдэг газар тавьж хатааснаар маш гоё чихэртэй хэвийн ааруул бий болдог. Бас хивнээс шалтгаалаад цөрөм, хорхоо ааруул гэд өөрөөр нэрлэж болно. Ааруул нь шүдийг бат бөх бас цагаан болгоход хамгийн хэрэгтэй кальцийг ихээр агуулдаг. Бас хатуу учраас шүдэнд маш их хэрэгтэй байдаг ахна. Та нар шүдний имлэхээс айдаг л үсттэй. Тэгвэл ааруулаа сайн идэж байгаарай. Дээрээ гинэн шар, дундаа дун цагаан, доороо хазай буурал. Тэр юу вэ? Өрөм, сүү, хусам шүү дээ. Та нар өрөм идэх дуртай юу? Би лав маш их дуртай. Найзуудаа, та нар идэж уусан зүйлийн савыг хогийн савнд хайдаг үсттэй. Маш сайн байна. Хогоо хогийн савнд хаяхаас гадна ангилан хайж сурах хэрэгтэй шүү. Яаж ангилах вэ гэж юу? Одоо би зааж өгье. Хогоо ангилан хаяхны савнууд хөвчлэн хөх, шар, ногоон, улаан гэсэн 4 өөр өнгөтэй байдаг.
шар өнгийн хогийн савнд шил лаазны хог хаягдлыг хайдаг байна. Ногоон өнгийн хогийн савнд хунзар хог хаягдлыг хаяарай. Харин улаан өнгийн хогийн савнд гялгаруудны хогийг хайдгийн байна. Харин хөх өнгийн хогийн савнд цаасан хог хаягдлыг хаях боломжтой. Сүүн бүтээгдэхүүний савнууд ихэвчлэн цаасан савлгаатай байдаг юм. Хэлж хаяснаар том үйлдвэрүүд тэдгээр хогийг хүлээн авч дахин боловсруулад өөр зүйлийн шин савнуудыг хийдэг байна. Энэ нь байгаль дэлхийд маш их хэрэгтэй. Хоггүй байхад тусалдаг их чухал үйл хэрэг юм шүү. Хогоо ангилан хайж сурцгаая. Одоо бүгдээрээ гоё тушил хийж эцэцгээе. Шоколад нь дуртай хүмүүс нундаг. Шоколадтай ширээн. Цэцэлгаан дуртай хүмүүс цэцэлгаантай ширээн суугаараа. Ачи. Хүүхдүүдээ ахын ширээнээр юу тавьсан бэ? Суу ямар үнэтэй? Тэгвэл бүгдээрээ өнөөдөр хичээлээ сүүнээр хязгааргаан нундаг шоколад хийгээд өнгөн үзье заа өгсөн. Хүүхдүүдээ цэцэлтэй хүүхдүүд нь хоёр авдаг цэцэл хийгээд сүүнээрээ. Нундаг шоколадтай хүүхдүүд нь хоёр авдаг сүүнээрээ хийгээд. За, аяхтаа сүүгээ гараараа сайдад байж жагаад хутгаараа хүүхдүүдээ. За, сүүний өнг өөрчлөгч чинь хүүхдүүдээ. Өөрчлөгч. За, ямар хүүхдтэй болсон бэ хүүхдүүдээ? Шаар. Баар хүүхдтэй. За, наа. Цэцэлгийн ямар хүүхдтэй болсон бэ? Тайван шаар, удван шаар хүүхдтэй болсон бэ? За. Нундаг шоколад хийсэн чи ямар хүүхдтэй болсон бэ хүүхдүүдээ? Баар хүүхдтэй. Тайван баар хүүхдтэй болсон юм шүү. Хүүхдүүдээ өдөр нэг аягсуу ууж байгаараа түүнд тайл маш дагуулж удаа бид өндөр болно шүү. За. Сүүхтаа цэцэлгаа юу? Нундаг шоколад хийж өгөх юм бол сүүн амттаа болно. За тэгвэл хүүхдээ сүүгээ амтч үзье. Нэг болгоорой. Түүнээсээ. Ингээд амттаа